Охин найрах. Ийм. Йоо, хөө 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 хөө. Тэр чинь бүр яасан өө? Бай байж өгшөө. Би нэг ингэсэн юм аа. Пакч нэг ингээ бүр ингээ пакч болгоод зараач биснэ. Би нэг ингэсэн байхгүй ингээд нэг найз Монголд ийм юм зохиолчдоор ингэж яваад. Би нэг найз охиноос салчаад нэг охин нэлээ одоо ирж байгаа, тэгээд салцсан. Тэгээд яаж бас ганцаараа байх вэ? Тэгээд нэг охинтой уулзлаа. Тэгсэн чинь тэгэл хоол моол идчихэл тэгэл нөгөө ганц хоёр пиво уугаал тэгэхээр надаас тэгж чинь чи дуулдаггүй л гэж. Тэгэхээр урбаа та гүзээгүй юм бата гэж. Оо юу караоке орох юм уу гэж тэглээ. Тий. Тий. Тэгэхээр караоке орох юм уу гэж тэгсэн чинь өөдөөс нь өөрөө тэгж асуусан юм байж над руу харснаа. Дээрээ буудалтай караоке юу гэж явдیں۔ Гэж хэлээд өмдөө тайлжээ. Үгүй тийм тийм. Өөрийгөө чиглэл рүү оруулчих юм. Чи яг тэгдэм юм. Чи нээрээ хөгэ порно залуу байна нээрээ аа? Яг саний situation дээр яг тийм л болсон юм шиг. Тэгээ болсон доо. Гэтэ энэ муугийн жишиг болгож энэ хүнийг оруулсан шүү. Ерөөсөө ингээд бидний айгу гайгүй залуус шүү ингээд. Өмнөх дугаарууд тэжээж хэн ч өмд тарих тухай ярьж байгаа. Аймар. Габи чи охин харихдаа ингээд ийм үе шат нь яаж явах вэ хөшөө? Мэдэхгүй шүү тэр чинь янз янз. Ингэж хэлээд өмдөө тайлж гэдэг хүртэл яах вэ? Аа? Чи хөшөө. Аа чи зохион байгуулалтыг тэмцэх нөгөө гэмт хэргийн хэлтсийнхэн бараг шалгагдахаар хүн шүү дээ. Постууд нь ингээд. Тэгээ ингээд чи хөшөө маань ингээ хаяа сториг нь үздэг байхгүй юу? Хоосон будаа агшаагч магшаагч зураг мураг тавьсан. Хоолгүй л байна да. Аа тэгээд нөгөө охин ингээд за нэ хоолгүй гэрте байгаа юм байна. Аа тэ хоол байхгүй ч ганцаараа юм байна гэдэгсэн. Тэгс дараа нь өөрөө ингэж мэг дуу муу сонсож байгаа юм аа. Тийм гэсэн өөр царай гарсан. Тэгээд нөгөө охин жоох өөдчиж өлссөн хоолгүй. Аа орой гийгүүл бөө хоол моо ширээ мэрээ дүүрсэн. Кино үзэж байна. Энэ суудлан жоох юм хазаалттай байна. Хажууд нэг иймэрхүү сууцсан юм. Аймар төсөр өгшөө. Юу караоке дуу муу зүгээр будаа агшиг тавиал болоо зүгээр. Үгүй зүгээр гэртээ газар байхад болоо юм биш те. Тийм байна. Эгээ караоке биш юм бэ? Эги түрүүн буудлааш яриаг байсан шүү дээ. Караоке тугуу гээд гэсэн өмдөө тайлжээ. Шууд дээрээ буудлыг яриаг багч өмдөө тайлжээ гэсэн. Чи бас хаард юм аа. Уучлаарай би ийм хүн биш шүү. Бид дөрөв. Аа. Ах нартай явдаг ах охтууд бохтууд гээл эсвэл яадаг чинь. Чи нэг 10-ыг дурдаач хөшөө. 10-ыг дурдлаа. Үнэхээр дурдан зав. Гэхдээ яг тэ хэн ч хэзээ ч хүсэж тийм зүйлийг хийхгүй шүү дээ. Тэ чаавас. Гэхдээ би та нарт аймар инээдтэй юм билхүү. Хамгийн инээдтэй нь яг сая цагдаагийн газрын тэр судалгаа гарсан чинь эмэгтэйгээ залилсан эрэгтэй нь их биш. Хамтран.